За яг одоо Монгол Ардын хоцголт намын сонгуулийн төвч тавын гаднах орчны дүр зураг харагдаж байна. За ямар нэгэн мэдээлэл өгөөгүй байгаа юм байна. Тэгэхээр хэвэл мэдээллийнхаа мэдээлэлээ хүлээгээл, хүлээсэн янзтай байж байна. За Монгол Ардын хоцголт намын сонгуулийн төвч та бас яг одоогийн байдлаар ямар нэгэн мэдээлэл сэтгүүлчдэд хийгээгүй байна аа. Яг одоо үзэгч та бүхэн шууд харж байна. За арчсан намын байрны дээр шууд амжуулах бүрэлдэхүүн арчсан намын төв байрны дээр барилж байгаа. Арчсан намд ирж байгаа мэдээлэлд сонгуулийн төвтэй холбоотой мэдээллүүдийг үзэж та бүхэн шууд амжуулах үзүүлж байгаа билээ. Хараагаар та бүхэндээ бид яг одоо арчсан намын төв байрны гадаа байрлуулж байна. Одоо та бүхэндээ намын байрны иргэн тойронд одоо яг ямар ямар үйл явдал болж байгаа талаарх мэдээллийг одоо хүргье. За тэгэхээр олон үзэгчд бидэн лөө уцтаж байна. Сонгуулийн өөрчлөсөн төв мэдээллийг хүргэж ээ гэдэг. Яг одоогийн байдлаар ардчилсан намын сонгуулийн төв штаб дээр ямар нэгэн мэдээлэл хийгээгүй байна. Хувьсгалт намын төв штабын байгаа дүр зургийг бид үзэгч та бүхэндээ хүргэсэн. Тэгэхээр Игэл телевизийн шууд мэдээллийн хөтөлбөрийг мөн цахим интернетээр дамжуулан хүлээн авч үзэх боломжтой байгаа.